За өнөөдөр эхлээл 38 дугаар бүлгээс эзний нэгүслийг авахыг хүсэж байна. 38 дугаар бүлгийн унших юм бол Юдагийн буруу зүйл, гэмдүгэлийн тухай, мөн түүний гэмшилийн тухай ярьж байгаа юм аа. 34 дугаар бүлгээс бид Йосефийн талаараа хамт сурсан байгаа. Эхлээл 37-оос 50 хүртэл дахин хэлбэр дуустал Йосефийн тухай ярьж байгаа юм аа. Эхлэл ном дээр Йосефийн талаараа ингэж удаан ярьж байгаа шалтгаан маань Йосеф нь Есүс Христийн нэг загвар, нэг жишээ бол цаг үзэлсэн юм аа. Гэхдээ 38 дугаар бүлэгт гэнэт Юдагийн ярья бичсэн шалтгаан нь юу юм бол яг л Есүс Христ маань Юдагийн удамаараа ирсэн учраас юм аа. Тийм учраас эзэн Юдагийн гэр бүлийн тухай тэр огин түүхийн тухай харуулах хүсэлтэй байсан юм аа. За тэгвэл одоо Юда гэр бүлийн тухай түүний огин түүхийн тухай хамт сурахыг хүсэжин. За 1-11 дээр унших юм бол Юдагийн алдаа буруу гэмдүгэлийн тухай бичсэн юм аа. 1 дээр унших юм бол тэр үед юм бол Йосефийг зарсны дараа Юда ахトゥу нарын хувьд ямар нэгэн асуурал байсан юм шиг байна. Аав нь сэтгэл их гонгтой болсон байна. Гэх зовлонтой болсон байна. Ахトゥус нь ямар нэгэн буруу зүйл хийсэн байна. Хайртай дүү зарсан болохоор ахトゥу нарын хувьд амар тайван бийж чадаагүй байсан байхаа. Хоорондоо чиний буруу байсан байна. Үгүй ээ, чиний буруу байсан гэнгээ хоорондоо жоохон харилцааны асуудал байсан юм шиг санагдаж байна. Тэгээд Юда сэтгэл маш хэцүү болоод ахトゥу нараасаа сарсан байна. Дахин нэгвэл гэр бүлээсээ салсан гэсэн үг. Хамт олноос гарсан гэсэн үг шүү дээ. Тэгээд эхэндээ их дутан болсон билээ. Абдулламын Хира гэдэг хүнтэй маш дутан болсон байгаа. Тэгээд тэр хүн рүү хүрч очиод тэр хүнтэй найзлаад амьдрсан юм. Дахин хэлбэл итгэлийн хүүдүүдээс илүү итгэлийн ахトゥу нараас илүү ертөнцийн найзтай илүү дутан болсон гэсэн үг. Бурханаас илүү ертөнцийг илүү хайрсан гэсэн үг шүү дээ. Юда өгөн гэр бүл дотор бэ хэрэгтэй байсан. Эзэн Авраамыг сонгосч Изаак, тэгээд Яаков, тэгээд 12 хөвгүүдийг эзэн сонгосон юм аа. Гаямшигтэй гэр бүл Ариун сонгогдсон гэр бүл шүү дээ. Гаямшигтэй ястан үндэстэн байгаа байхгүй юу? Эзэн үндэснийг өгсөн нь энэ үндэснээр дамжуулаад, энэ удаанаар дамжуулаад Есүс Христийг ирүүлэх хүсэлтэй байсан юм аа. Харин Юда энэ Есүс Христийн бурханы хүсэлтийн талаараа сайн мэдтггүй байсан. Сэтгэл хизүү болоод зүгээр ахトゥу нараас салсан дээрэ гэж бодоод шууд саллаад дураараа яваад өгсөн юм аа. Энэ гэр бүл дотор бурханы төсөл рүү байгаа байхгүй юу? Бурханы амлалт байна. Бурханы альснаа байна. Бурханы ёроол байгаа. Бурханы үг байгаа шүү дээ. Бурханы оршин хой байгаа. Харин Юда энэ гэр бүлээсээ гараа явсан болохоор сүнсний хувьд амжилтанд хүрэх чадсан болов уу? Үгүй ээ. Амжилтанд хүрэх чадаагүй. Юда буруу бүрим хийсэн. Уг нь Израилийн ахトゥу нарын дундаас их нэрийг итгэлтэй эмэгтэй хүний сонгож хүрэм хийх хэрэгтэй байснаа хари хүнтэй урим хийгээд бурханы хүслийн эсрэг үйлдсэн юм аа. Мөн бурханы өршин хуйгаас гарсан болохоор өөрийн хүүдүүдийг итгэлээрээ халамжилж чадаагүй байсан юм аа. 7-р ишлэлдээ унших юм бол Оогун хүү ер нь эзний мэлмид бузар харагдсан гэж хэлсэн байгаа. Тэгээд эзэн түүнийг алсан. Эзний мэлминд үнээр бузар муу зүйл хийсэн болохоор эзэн түүнийг шүүсэн юм аа. Эзний өмнө ямар гэмдүгэл хийсэн болов? Миний бодлоор миний гэр бүлээрээ дамжуулаад эзэн Есүс ирэх болноо гэсэн альснаарч байхгүй. Манай гэр бүл маань сонгогдсон угсаа шүү дээ. Хаанд таялч байна аа? Ариун хүмүүс юм аа. Тийм учраас бид агнаараа эмдэр хэрэгтэй гэсэн тийм хүсэлж байхгүй. Харин хүн шиг захваарлаа. Тэгээд өөрийн ихнэр тамаартай зүб харилцаа байгуулаад хүүдүүдийг төрүүлэх хүсэл байхгүй юм шиг санагдаж байна. Тэгээд эзний мэлмид бузар харагдсан учраас эзэн түүнийг алсан байна.
Эзэн энэ хүү маань Бурханы амлалтын үүрийг төрүүлж боломжгүй гэд тэр хүнийг алсан юм шиг санагдаж байна. За, тэгээд Тамар бэлэвсэн эмэгтэй болсон байна. Тэгээд энэ бэлэвсэн эмэгтэй хүүдүүдийг төрүүлэх юм бол дараагийн хүү ахын ихнэртэй харилцаатай болгох хэрэгтэй байсан. Энийг Боэл Занжил гэж хэлдэг. Үнийг зөвшөөрсөн шалгааны юу гэхээр өсөн нэмэгдэх юм бол өнөр өдгөн болох юм бол гэр бүлийн хувьд байнга үрхүүдтэй болох юм бол үрхүүхүүд байхгүй бол тэр удам нь цаашаа байхгүй болж байгаа үстэй тийм ээ. Тийм учраас байнга өөрийн хүүдүүдийг төрүүлэх юм бол эзэн Гоэл зарчмыг зөвшөөрсөн юм аа. Гэр нас барсан учраас ахын төлөө дараагийн дүү Унаан нь ахын ихнэртэй харилцаа болгож тэгээд хүүдүүдийг төрүүлээд энэ гэр бүлийн энэ удамын үр хүүдүүдийг бий болгох хэрэгтэй байсан. Харин Унаан хэрхэн үйлдэлсэн билээ? 9-р 10-р ишрүүдээр бичсэн юм шиг Унаан нь арай хувиа хичгч хүн байсан. Энэ үр нь өөрийнхөө минийх болж чадахгүй гэж Ахина ихнэртэй унтах үедээ ахтаа хүү заяалгахгүй тул үрээ газарт асгасан байна. Энэ Унаан ч гэсэн Бурханы хаанчлалын талаараа бодоогүй. Би жолиос гаргаад би ахын төлөө үүрийг өгөөд энэ үүрээрээ дамжуулаад манай гэр бүлийн хүүд дараагийн үр хүүдүүдийг төрүүлэх болно. Ийм хүүдүүдээр дамжуулаад эзэн алдар магдар авах болно гэсэн ийм жолиос хэрэгтэй байсан. Харин энэ Унаан нь арай шунагтай байсан болохоор эзэн Юдагийн удамаараа дамжуулаад Есүс Христийг ирүүлэх хүсэлтэй байсан. Унаан нь Есүс Христ ирэх замыг хаасан болохоор эзэн түүнийг алсан юм. Энэ ээр буюу Унааны алдаа буруу маань уг нь Юдагийн алдаа буруугаас бий болсон зүйл юм. Юда Бурханы алсны хараад байх хэрэгтэй байсан. Бурхан манай гэр бүлийг сонгосон одоо үчирийг мэдэх хэрэгтэй байсан. Зэрлэгтэй байх хэрэгтэй байсан. Харин Юда хоорд тийм юм байгаагүй бөгөөд хүүдүүдэд сургаагүй. Тэгээд Юда юрийн сүнсний хоорд ялгаварлах чадал гэж байхгүй болсон. Ийм бүх зүйл маань өөрийн итгэлгүй байдлаас болсон гэд мэддэггүй. Тамар гэсэн миний биерийн бургаас болоод миний хоёр хүүхэд нас барчээ гэсэн бодол санаатай байсан юм. Тамарыг буруу утгасан гэсэн үг. Тэгэд 11 дээр бичсэн шиг чи миний хүү Шелла насанд хүрдэл эцгийн хэ гард бэлгэлсэн имийн ёсороо суу гэж хэлсэн байна. Тэгээд Шелла дараа том болоод бид өгөх хэрэгтэй байсна өгөөгүй. Яг Шеллаж өхбөл яана гэд санаж явсан юм. Тэгээд энэ Юда гараа дамжуулаад хүүхэд ерөөс төрөх боломжгүй юмсан. Эзэн Бурхан маань Юда гараа дамжуулаад дараагийн арын хүүдүүдийг төрүүлээд дараа Есүс Христийг ирүүлэх хүсэлтэй байснаа. Юда энэ Бурханы хүсэлтийн талаараа ерөөс ойлгохгүй. Бурханы дуудлагын талаараа анхаарлаа хандуулдаггүй. Зүгээр өөрийн хөв хүний амьдралд анхаарлаа хандуулдаг. Өөрийн хүүдүүдэд анхаарлаа хандуулдаг. Өөрийн ашигнд анхаарлаа хандуулсан юм. Та нар бол ямар байна? Таны гэр бүл үний хэрэг Бурханы дуудлаганд анхаарлаа хандуулах хэрэгтэй тухай. 12-оос 23 дээр унших юм бол Тамарын үйлсийн тухай ярьж байгаа юм. Тамарын үйлсээрээ дамжуулаад Юда удамын хувьд хүүхдүүдтэй болж чадсан. Дараагийн үр хүүхдүүд гээд бий болж чадсан юм. 38-р бүлэг дээр шиг Тамар нэг янхан юм шиг жүжиглээд өөрийн хатам аавтай унтсан юм. Тэгээд дараа хүүхдүүд төрүүлсэн. За энэ Тамар хийсэн үйлс маань зөв байсан уу, буруу байсан уу? Миний бодлоор зөв тал арай их байсан гэж боддог. Яг л 26 дээрээ Юда Тамар руу хандаж тгийж хэлсэн байгаа тийм. Чи надаас илүү чөп юм байна гэж хэлсэн байна. Тамар яг энэ ажил хийсэн бэ? Яг л үр хүүдүүдийг төрүүлэх юм бол Юда гэсэн удамын хувьд дараагийн үр хүүдүүдийг бий болгох юм бол өөрийгөө зөвлөс болгосон юм. Тэгээд энэ Тамар
Харин эмэгтэй хүнээр дамжуулаад эзэн Иесус Христ ирсэн байгаа зүгт тийм. Ийм дүгнэлт харах юм бол Тамар хийсэн зүйл маань итгэлийн үйлс гэж хэлэх боломжтой. Юда зүгээр өөрийн одоогийн амьдралд анхаарал хандуулсан бол Тамар нь ирээдүй Бурханы хаанчлалд илүү анхаарал хандуулсан билээ. Маати 1:3 дээр ингэж бичсэн байгаа. Юдан, Перез, Зера нарын эцэг өвгөд тэд Тамараас төрчээ. Тинээс төрсөн гэж Тамараас төрсөн юм. Ийм эмэгтэй хүнээр дамжуулаад дараа дараа хин төрсөн гэж Есүс Христ төрсөн юм. Коринтурбас боч тостал унших юм бол Юда өөрийн алдаа бургаа ухаарсан, өөрө гэмтэй хүн гэргийг ухаарсан юм. Өөрө завхаарсан гэмтэй хүн гэргийг баригдсан байна. Өөрийн алдаа бургаа нуу хүсэлтээр байсан. Харин баригдсан. Яаж баригдсан билээ? Жирэмсэн биерийг хараад уурлаад билибсэн нэгтээ яаж жирэмсэн бэ? Энэ завхаарсан эмэгтэй хүнийг алх гэж хэлсэн байна. Түүнийг гаргаж ирээ шатаа гэж хэлсэн байна. Харин энэ эмэгтэй яаж жирэмсэн билээ? Өөрийн үүрээрээ жирэмсэн. Түүнийг мэдээ өөр гэмтэй гэргийг ухаарч чадсан. Өөрийн алдаа бургаа нуугаад нөгөө хүнийг буруушааж буруутгасан билээ. Матед 7:3 дээр Иесус ингэж хэлсэн байгаа. Чи ахтүүсийн хэ нүдэндэх үрдсийг хардаг атал ягаад өөрийн нүдэндэх дүнзийг анзаардаггүй юм бэ гэж хэлсэн байна. Юдаа ийм зүйлээр дамжуулаад гэмшиж чадсан юм. Юрийн хүмүүс өөрийн гэмнүгэл маань ил болгохдоо гэмших боломжтой шүү дээ. Тийм учраас бид байнгаа Библ гэмтэй хүн шүү дээ гэсэн тийм ухаартал үнээр чухал шүү. Ийм ухаарлаасаа болоод Бурханы нэгүсэл нь эхлэх боломжтой. Бурханы нэгүсэл бих юм бол Бурханы хайр, Бурханы ерөөлж чуг дагаад ирэх боломжтой шүү дээ. Юда гэмшиж 26 дээр бичсэн. Би чамд өөрийн хүү шалаг өгөөгүй тул чи надаас илүү зөв юм байна гэж хэлсэн байна. Юрийн бид чи надаас илүү зөв юм байна гэсэн энэ үнэн зөвшөөрөл бидний амьдрал дээр маш хэрэгтэй гэж бодчих. Чи надаас илүү зөв байна гэсэн энэ зөвшөөрөл гэх юм бол харилцааны бүх асуудлуудыг шийдэх боломжтой. Харилцаа сэргийх боломжтой. Та өнөөдөр хин нэгнийг буруушааж буруутгаж байгаа хүн байгаа юм. Тэр хүнд рүү хандаж ингэж ярьж үжихгүй юу? Чи надаас илүү зөв байна. Дүгнэл тэрээр ярих үсэж. Та өнөөдөр хамт олдноос эсвэл гэр бүлээс сүнсний гэр бүлээс цугтаад явхыг үсэж байна. Гараад явхыг үсэж байна. Эсвэл гараад явсан хүн байгаа юм. Эзэн танд зөвшөрсөн сүнсний гэр бүл олон руу буцах бол туга. Тэр газар маань таны оршин, Бурханы оршин хуй газар шүү дээ. Тэр газраас тэр хамт олноос та ерөгдөх боломжтой шүү дээ. Та өнөөдөр ямар нэгэн асууралын шалтгааны яг сайн мэдж байгаа юм. Эсвэл хин нэгнийг буруушааж нөгөө хүнийг буруутгадаг хүн байхгүй юу? Чи надаас илүү зөв байна гэсэн тийм хандлагатай байнга байх хэрэгтэй. Мөн Тамар шиг өөрийгөө зөвлөс болгож Есүс Христ ирэх замыг бэлддэг итгэлтэй хүн болох ортой. Та нарыг дамжуулаад Есүс Христ дахин хурдан ирэх ортой. Есүс нэрээрээ ерөөж байна.